За Малчны хотод төлийн дуу цангинж сайхан байна. Ингээд манай сурвалжлах баг Төв аймгийн Алтанбулаг сумын малчин айлд ирээд байна. За сайхан аварж байна. Сайхан аварж байна уу? Сайхан аварж, аваржаа сайхан уу? Сайхан байна. За одоо ингээ малчин хүний хамгийн сайхан одоо жаргалтай үе ирж байна да. Тийм байна. Одоо ингээ төл малаа хүлээж аваад хамгийн сайхан үед одоо ирж байна. Тийм байна. Тэ. Та малынхаа бас чанарт их анхаарсан байж тээ. Энэ танаа хург их сайхан тавируухан сайхан том хургууд гарсан байна. Хаанаас одоо малынхаа энэ үржил зэлэгцэг сайжруулж. За би Сэлэнгээс авсан хуцны хөөхтүүд одоо энэ жил одоо ингээ гарч байна. За. За махны чиглэлийн л одоо хуц гэсэн. Одоо тэгээд энийг авчир тавиад одоо анхныхаа төлүүдийг аваад байна да тэр хуцныхаа. Хизээнээс юм танаа мал төлж эхлэв. 1 сарын сүүлээр л эхэлсэн. 1 сарын 28 9-өөс сарын өмнө цагаан сараас өмнөхөнд эхэлсэн дээ. Аа за за. Одоо та юуг нь хараал да сүүлийн хараал да энэ хург гэд сар гарантай хург гэд ийм том биш. Их ер нь бор нилээ бар зуны хург шиг болчихсон. Энэ эдийг би чинь одоо бас ихтэй хүүхдтэй нь одоо имо гэдэг тэжээлээр бас тэжээж байна. Тий имо тий. Тэжээж байна. Эднэр маань одоо баг бүгд л идэнэ. Тий. Одоо ингээд эд төлөлт яг үргэлжилж байна. Үргэлжилж байна. Одоо яг л идэл гарч байна. Төлөөл байна. Төлөөл. Их гой гой содон зүстэй яраач. Содон зүстэй. Би 2 улаан хуц авсан Сэлэнгээс. Аа зөв зөв. 2 сая төгрөгөөр 2 сая төгрөгөөр авсан да. 2 улаан хуц очиж авч. Одоо хүүхдүүдийг одоо ингээд хараад байж байна. Үр төлийг аваа тий. Үр төлийг хараад. Яг ингээд одоо энэ улаан ураг одоо өчигдөр урчинд гарсан ураг байж байна. Одоо тэр явж байгаа. Тийм ээ. Тий. Тэр ер нь их товер гарч байна. Төл нь бол. Тийм байна. Яг танаа малч алсуураа сайхан орс тарган байна. Ер нь гайгүй сайхан орсон. Энэ өвөл бол бас яг өвс муутай цаг хатуурч байсан ч гэсэн энэ манай хойно бол гайгүй орсон л гэж бодож байгаа. Ямар ч байсан хураг энэ төлийг бол ямар ч байсан өгчих барих тийм юм байхгүй л байна. Жилв сайтай л. Жилв сайтай тий. Одоо эдгээр гаргах юм уу? Одоо ингээ гаргана. Гаргана тий. Тэ гаргаж идүүлж байгаа тэгээ орой тэжээлийн нөгөө ташна. Аа за за.